Монцаа агентлаг мэдээлж байна. Шинэс мюзикл үзэгчдийн хүсэл дээр энэ сарын 21-22-нд аймгийн хөгжим драмын театрын тайзнаа дахин тоглогдохоор болжээ. Сономын Лувсан Вандангийн нэрэмжит Баян Хонгор аймгийн хөгжим драмын театрын уран бүтээлчдийн намар цагийн нээлтийн тоглолт болох Шинэс мюзикл нь Монголын мэрэгчлийн урлагийн байгууллагуудаас анхудаа өөрсдөө зохиолоо бичиж найруулсан тавьсан жинхэнэ Монгол бүтээл гэдгээрээ онцлог. Энэ нь мюзикл төрөлд орон нутгийн театрын хөгжилд томоохон дэвшлийг авч ирсэн бүтээл болсон юм. Маш их гоё үзүүрийг үзлээ. Ойрын хэдэн жилдээ үзээгүй юм сайхан тоглолтыг үзлээ гэж бодож байна. Үнэхээр таалагдлаа. Баян Хонгор аймгийн театрынхны бүтээл болох Шинэс мюзикл уран бүтээлийн ерөнхий найруулагчаар Монгол улсын соёлын тэргүүний ажилтан тогоо мөнх, бүжиг дэглэж балет мистрээр Монгол улсын гаёччгчин Алтан Цэцэг, ерөнхий зураачаар Төвшин Баяр, туслах найруулагчаар Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Бэмлэм ажиллажээ. Тус уран бүтээлд театрын найралд уу, хөгжим, драм, бүжгийн ангийн бүх уран бүтээлч, дугуйлангийн сурагчид оролцжээ. Тус мюзиклийн театрын урлагийн өрмөц өнг аяс бүхий найруулга, бүжгийн дэглэлт, хувцас, тайзаасалт, хөгжмийн зохиомж зэрэг нь үзэгч танд шинэлэг мэдрэмжийг өгнө.